За өдөрт тав хүндээ дахин шинэ өглөөний мэндийг хүргэж өнөөдрийнхөө өглөөний тасгалыг үзүүлэхэд бэлэн болсон байна. За энэ 7 хоног тав хүндээ зориулаад powerlifting спортоор одоо хичээлж, энэхүү спортоор хичээлдэг тамирчдын одоо хэрхэн бэлтгэл сургалтаа хийх юм бэ гэдгийг бол үзүүлсээр байгаа. Эхний өдрийн хичээл бол бас одоо salt-ыг гэдэг татсан байгаа. За тав хүндээ зориулаад powerlifting-ийн дэлхийн авраг, дэлхийн одоо цагдаагийн олимпийн авраг, мөн одоо олон улсын хэмжээний мастер, алтан баган тав хүндээ бас мэдээлэл хүргэсээр байгаа. Тэгээ энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ өдрийн хичээл хэ бэлэн болж байна. За. За өнөөдрийн хичээл бол одоо powerlifting спортын нэг төрөл болох штанг дэвтэй шахалт гэдэг штанг дэвтэй. Одоо энэний техник буюу одоо ямархуу давтамжтай powerlifting спортын амжилт хийдэм бэ гэдэг нь та бүхэнд хүргэе. Эхний өдөр бол юм хэрэгтэй суулт тий. Үндсэн гурван төрлийн эхнийх нь. Эхнийх нь бол штангтай суулт. Энэ хоёр дахь нь бол штангтай дэвтэй шахалт. Тэгээд цаашаа өргөжлүүлээд бас одоо ингээд явах хэрэгтэй гэж бодож байна тий. Ер нь яг энэ powerlifting-ээр хичээлж байгаа, тэмцээн уралдаанд оролцож байгаа бүх тамирчдын хувьд одоо төрөл болон насны ангил дээрээс нь биеийн жингээр болоод ордог шүү дээ, тийм. Тэгэхээр одоо би жишээлбэл 75 кг жинтэй байлээгүүл ер нь тамирчдын хувьд 75 кг жинтэй тамирчдын хувьд ер нь хэд орчим ихтэй шахалтыг хийх вэ? За, ерөнхийдөө бол ингэн 75 кг жинтэй тамирчин хүн байдаг хэрэг. За, powerlifting-ийн спорт нь бол одоо ховц зэрэгэлтэй, ховц зэрэгэллгүй гэж хэмжээ зохион байгуулагддаг байгаа. Тэр нь одоо ямар очилттай юм бэ гэхээр одоо штангтай хэвтэй шахалтын хувьд бол хэвтэй шахалтын бас зориултын цамц гэж юм өмсдөг байгаа. За зарим тамирчдын хувьд бол тэр цамцыг бас өмсөхгүй ороо буюу рав төрлөөр бас өрсөлддөг юм тамирчд байгаа. Тэгэхээр тэр хоёр тамирчдын өрх одоо жингийн нь бол хоорондоо зөрүүтэй гэсэн үг. Зориултын хувьдтаа бол илүү шахна гэсэн үг. Зориултын хувьдтаа бол хамаагүй илүү шахна гэсэн. Ягаад тэр нь зориултын цамц чинь өөрөө тухайн жинг хөнгөрүүлж дэмжиж өгдөг гэдэг юм зориултаа. Тухайн цамц бол ерөнхийдөө бол одоо хүний бие бүтэц дэмжиж өгнө. 80-120 хил бол одоо жин хайдаг мэрэгчлийн тамирчид өмс сурхаараа. Тэгээд тэр тухайн цамцыг өмсөхөд бол бас нарийн техник олон жилийн одоо бас давтамж давтал хэрэгтэй. Тухайн 75 кг жинтэй тамирчид бол одоо цамцтай бол ерөнхийдөө дэлхийд дээр бол 300 орчим кг шахчихаа. 300 орчим. Цамцгүй бол 220-30 кг шахчихаа. 220-30 кг. Дэлхийн одоо рекорд бол юм байна. Та 75 кг жинтэй байхдаа хэд шахчихсан бэ? За тухайн үед би бол 75 кг жинтэй байхдаа бол 180 кг шахчихсан. 180 шахчихсан. За одоогийн байдлаар бол дэлхийн авалт олцоход бас тий. Одоогийн байдлаар бол би бол одоо raw буюу цамцгүй бол одоо 220 шахчихж байна. Цамцтай бол 300 кг шахчих. 300 кг. Цамцтай болохоор бүр 80 кг гэсэн чинь тий. Тэгэд бол ихсдэг. Тухайн жинг бол арай одоо хөнгөрүүлж өгдөг. Зориултыг. За за. Өнөөдрийнх нь тасалдаа орё тий. За тэгэхлээр халаас нь дээр бах тий. За эхлээ хорийнхон гол талыг. За. За 20 голоо штангтай хөвлөх шахалтыг 20 голыг барихад бол өөр юм гэсэн барилтын стандарт байдаг байгаа. Одоо тухайн 20 голон дор бол энд нэг бүгж гэдэг юм богод гялгар. За энийг бол энэ хоёрын тох цай бол одоо яг олон улсын стандарт төвшөнд бол 81 см гэж 81 см-аас илүүгүй. Илүүгүй. Одоо ингэ тавигдсан байна. Одоо дөрмөндөө байж байгаа. За энэ тухайн 81 см дээр бол хоёр тамирчин хүний гар бол дотгошоо байж болно. Гадагшаа байлаа гэхэд ерөнхийдөө 7-р хуруугаар л дарж авна. Нууж дарж авна. Энэс гадагшаад барьж байхыг зөвшөөрөхгүй. Зөвшөөрөхгүй. За тэгэхээр таны хувьд бол жигч уруугаар ингээд дараад очил. Би хаа өндөр мас хамаарлаад хайцаан да. За нүд бол ерөнхийдөө 20 голны хар л да. За 10 удаа шахаад. 3 4 5 6 7 8 9 10 10 За. За ингээд эхнийх бол 20 голтой ингээд халж байгаа тий. Одоо тэгэхээр штанга баг багаар нэмээд нэмээд халаад байгаа тий. Одоо л хоёлоо штанга 40 кг болгоё. За. 10 дис юм. Үчи нэх үе хаа. А, дүгжөө хич хич. За, хитэн даавар. За, 40 кг-ыг 6 удаа. 6 удаа. Аюулгүй байдал талаас ангаад бол ерөнхийдөө бол бэлтгэлийг хамт хийж байгаа хүмүүс бол нэгнийхээ дээрээс бол заашгүй авч өгч хамгаалтан зогсох хэрэгтэй юм. За, 6 удаа. 1 2 3
4 5 6 Энэ мэдээч техниктэй системтэй хийж байгаа учраас одоо 40 дээр ч юм уу 50 дээр ч юм уу даахаар байсан ч гэсэн яг л нэг хийх тоогоорол хийж байгаа 30-ийнх маск хөрвүүлсэн шүү дээ тий. Энэс дааж байгаа юм чинь гээд ядарч хөвтлөө 8 9 10 хийх шаардлагагүй. Шаардлага байхгүй. Яагаад гэхээр энэ чи одоо powerlifting спорт бол шинжлэх ухааны төвшөнд одоо олон улсад хөгжсөн байгаа. Хөгжиж байгаа спорт. Тэгэхээр тухайн одоо тамирчин дээр бол энэ бэлтгэлийн систем орчинд гэдэг юм гаргадаг байгаа юм заашгүй. Гаргаж бэлтгэл сургалт ээж тухайн одоо шахи амжилт гаргах гэсэн тэр үйлдэл дээр очдог байхгүй. Тэгэхээр таны хувьд бол одоо жишээ одоо 100 шахдаг байлаа гэхэд 100 шахдаг байлаа гэхэд бол тэр 100 кг-аас чинь ингээд доошихоо бүгдийг орцонтлчдаг байхгүй. Тэгэхээр 100 шахдаг хүн бол ерөнхийдөө одоо 80% дээр хинэч гэдэг юм уу. Тэгэхээр чин 100-ийн 80% нь бол 80 кг бол гарна да. Тэгэхээр 80 кг дээр бол 3-оор 3 шахнаас гэсэн. Тийм ерөнхий систем байж байгаа. Тэгэхээр 100 дээр нэг юм 2 нэг гэсэн үг юм шүү дээ, тийм. Тэгээд одоо 83-оор 3 шахчихад 101 удаа шахаад 83-оор 3 удаа тавтлаа гэхэд 105-ыг нэг шахах магадлал нь өөрөө өсч байгаа. Аа тийм. Иймэрхүү байдлаар л одоо хүчээ ахиулж хийж чадвалж юм. Тэгэхээр доороосоо одоо 80 хүртэл халахта тухайн жин нь өөрөө тийм тоотой байж байгаа. Тэр тоогоор явж ийж 80 дээр очно гэсэн үг. Аа. Баштан гинжиг ойлонд 60 кг болго. За. Аштан гинжин 60 кг болсон. 60 кг-ыг та бол одоо 4 удаа шахна гэсэн. 4 удаа. 4 удаа тий. Аа тэгэхээр одоо эхлээд бол штанги авахын тулд бие бол одоо штангтай хөвтөө шахалт хийдэг хүний одоо тамирчин хүний техникт оруулна гэсэн. Тухайн техникийг биеийн одоо тухайн техникт оруулж ажил тухайн хүн чинь бол шахна. Тэгэхээр ямар нэгэн байдлаар одоо тий биеийн бүтэмжлэл аваагүй техникийн үйлдэлээ хийж чадаагүй бол тухайн чинь бол шахад бол ямар нэгэн байдлаар бид гимтэл авах хэрэгсэл маш хөндөр байдаг. Тэгэхээр нүд бол ерөөсө 20 голны харалтаа. Хоёр гарыг бол тэнцүү энэ бүгжөөр авах нь. Тэгээ нурууга чангалаад өгзгөө бол вандан дээр бүтэн тавиад хоёр хөлөө бол бүтэн уулаар ганцртаа жийж байдлаар авдаг байна. За авахтаа бол мэдээж амсгаа аваа түгжж аавна. Тухайн 50 дөр хөдлөхөд түгжж аваад за авсан амсгаа гаргах чинь гаргаад дахиад нэг шинэ амсгаа аваа түгжээд сежн дээр штанга буулгаад буцаа шахах. Явцтай амсгаа гаргана. За 1 2 3 4 За. За аштангийн жим бол 70 кг болсон. 70 кг-ыг бол 2 удаа шахаж үү. 2 удаа. Тийм. За биеийн бэлтгэх байдлыг бол маш сайн авах хэрэгтэй. Аа, 2 гар чанга тамсаа гүст. 1 2 Аа. За. За 70 кг бол асуудал өнгөн бай. Аа. Шахалтын үед ер нь бас зөвлөхөр юм байна. Шахалтын техник зөв буруу юу бас аа таа оноо засахаар зүйл дажгүй байна уу дажгүй боломж юм байна ааха бас одоо энэ зөв шахаж ижил зөв техниктэй хийж ижил эргээд одоо бэртэл авахгүй бах илүү хүч тэ өргөдөг байна одоо энэ яг тэ шахалтанд зориулцгдсан булчингууд та тухайн одоо дасгалын хүчийг өгөх тэргээд юм байгаа штэ аа өмнөх хичээл дээр үтсэн ерөнхийдөө суулт бол ойлгомжтой хүний биеийн ерөнхий объем буюу ерөнхий массыг тодорхой хэмжээ гэнэ үү хүн чинь ингээд баг таар суугдсан ба объем масс нэмэгдэх гэж ярьдаг штэ тэгэхээр хиттэй шахалтан дээр бас тэж томорно гэсэн үг тийм. Тэгээ хэвлэл шахалтан дээр бол яг оролцдог тодорхой хэмжээний булчингууд байгаа л та. За хэвлэл шахалтан дээр бол мэдээж яг түлхүүлэлт дээр бол одоо биеийн бол одоо тэжний булчин гүх мах гэж ярьдаг тийм. За дараагар нь бол энэ гарын харын булчин буюу гарын уран толгой булчин. Энэ хоёр бол маш үүрэг гүйцэтгэл. Энэ хоёрын одоо хүчээр шахалдаг байна. За тухайн жинг бол аваад дээр одоо нэг түгжээд барьж байгаа үйлдэл нь өөрөө бол энэ мөрний булчин. Маш их хамааралтай байдаг. За тэгээд тухайн жингүүд доош нь буулах явцд бол одоо нурууны өргөн булчин, далбааны булчин, хоёр толгойд зэрэг булчингуудын бол одоо үүргээр бол одоо тухайн жинг буулгадаг байна. Тэрнээс одоо энэ булчингууд альваа нэг булчингийн одоо дасгалыг нь дутуу хийгээд байгаа юм бол одоо тухайн хүн жин дээр бол одоо яг ажиллаж явах явцд бол нэг булчин нь доголдол үүснэ. Буулах явц ч юм уу одоо ингэ бариад буулах явц дээр бол
гарын хоёр дахь далбааны булчин сул байхад бол тухайн чинь бол одоо барьж болох тэр үйлдэлийг хийж чадахгүй алдаж болох ч юм уу байдаг. Тэгээд алдаж болгсон ч гэсэн шахахад цэрэж 3 тоо хүчтэй байхад одоо асуудал үү шахах ч юм уу. Янз янзын үйлдэл болж ирдэг л дээ. Тэгэхээр зөвхөн одоо цэрэж 3 тоод хөгжүүлэх биш. Бие хаан яг дээд хэсгийнхаа бүх булчингуудыг л ажилуулж хөгжүүлнэ гэсэн. Тусад асуудлуудаар. Тэгжээд нэг цөм болж одоо нэгдэн шахах юм. Жингээ ахтаг болохын тулд ч гэсэн одоо юу гэдэг нь нурууны өргөн булчин, гарын хоёр талын гурван талын булчингууд ч гэсэн юм хэд сайн байж ш бас сайн байж гэсэн үг. Сайн байж сайн шахна гэсэн үг. Тийм. Тэгвэл зөвхөн чээж шахаад байхад л бол явахгүй нь шүү дээ. Давхар туслах асуудлуудыг л одоо яг үндсэн том булчин да. Хүч өгөх зорилгоор хийдэг. Хийдэг аа. За тэр асуудлуудыг бол одоо цаашдаа өргөжлүүлээд дараа дараагийн хичээлээр үргэлжлүүлж байх тийм. За одоо хоёул өргөжлүүлээд чин 70 кг аа. 70 кг-ыг бол 2 шгсэн. Одоо хоёул өргөжлөн 80 кг болгоё. 80 кг-аа нэг орчихгүй тийм. Нэг удаа ашиг. За. За. Таштангийн жим бол 80 кг болсон. Нэг удаа ашиг тийм. За ачаар. За. За хоёр гал чанга амсгагаа аваад зүгжэл буулгаад. За болно. За. Сайн дутуу шахаж байгаа юу? Жохон дутуу шахлаа. Баг зэрэг дутуу. Сэтгэлийн хүчээр доош явчихлаа даахгүй шиг санагдал тий. Тэгээд дутуу явчихлаа. Тэгэхэд бол зайшгүй тежен дээрээ хүргээд хүргээд 1 секунд тавьдаг байгаа. Аа за. Тэгээд тухайн спорт нь бол ерөнхийдөө бол 3 шүгч. Шүгдэг. Ерөнхийн 1 шүгч, 2 тал хажуугийн 2 шүгч гээд 3 шүгчээр олшүүлэгдэг байгаа. Тэгээд ерөнхийн шүгч нь бол тухайн тамирчинд команд өгнө. Тэр командаар ерөнхий үйлчлүүлүүдэд хийдэг. Аа. Бэлтгэл тухтай. Эхлэе. Дээр нь бол одоо ингээд дисгменүүд гээд ийм 5-6 хүн байгаа. Дээрээс нэг хүн тухайн тамирчинд жингийн авж өгөө барьаа барьж яхад ерөнхий шүгч старт гэсэн команд өгнө. Старт гэсэн команд өгөхөд нөгөө тамирчин маань тухайн жингүүл цэжин дээр авчираад тавьчдаг. Тавиад шүүгч өөрөө 1 секунд боллоо гэж үзэнгүүт пресс гэсэн команд өгдөг. Пресс гэж команд өгөхөд тий шахах. Тэгэхээр нөгөө тухайн тамирчин бол жингээ шахаад гаргаж ирээд барьа барьж яхад рек буюу одоо тавир дээр штанга тавь гэсэн командын дараа тавьдаг байгаа. Илүү үйлдэл нь хийж болохгүй дандаа шүүгчтэйгээ харьцчих. Тухайн жинг өргөн. Тэгэхээр бас л их тэр олон 100 кг жингээ чинь одоо гэрэн дээр байдаг байгаа. Аваа тэгээд шүүгчээл дараагийн команд хүлээгээл. Тэр бол бас хүн спорт юм тий. Аргал хүчний спорт юм да тий. Эсвэл хүчээр энэ дээр л одоо шаардлага. Сэтгэлийн хүч бас их чухал юм шиг байна тий. Сэтгэл зүйн бэлтгэл бол маш чухал. Биеэр даахаар байсан ч гэсэн сая маань шахаар байсан ч гэсэн тэгээд жоохон дутуу ингээл явчихчих. Хөрүүлэл явчихчих тий. За одоо яг оо. Одоо жингээ 90 кг. 90 кг. За. Аваад би барай явчих. За тийм барай явцсан ярих. Хоёр явчих юм. Нэг л явчих дөө. Нэг л явчих. Ирээд яваад 100-аар нэг цэжэндээ сайхан гүйц түргээд. За тийм. Техник гүйцэтгэлээ сайхан 100%. За. За хоёр гарч байна. Намсаа гүйцэт. Заавал. Тэжиндээ яг гүйц түрхэхээр ингээдээ бие юм бол гар хөдөлмжл илүү гардаг байхгүй. Дутуу шахна, дутуу өргөн гэдэг нь бол бас хэцүү. Тийм байх тий. Яагаад гэвэл дутуу үйлдэл дээр чинь бас булчин хөвчих нь өөрөө бас хэцүү байдаг. Би сая гэж ойлголоо. Одоо жишээлбэл машин ингээ урагшаа явж байгаа л бүрэн зогсчод хоошоо ухрахад ари хурдан штэ тий. Явж байхад нь шууд хоош нь ухрааг бол хүч их орно штэ тий. Хүч их орно тий. Жишээлбэл тэгж чаа яг үгүй. Тэр шиг л одоо энэ дээр гүйц байлгачаад хүчээ хуваарлаад энергич нь гүйц бууж амжааг байхад тэрийг буцаана гэдэг бол ерөнхийдөө бас бүр илүү хүч илүү хүч шаардаг гэдэг. Тэр одоо тамирчид бол дутуу суугаад байдаг л да. Дутуу. Техник гүйцэтгэлэг дутуу яа гэдэг. Тэр нь үндсэндээ бол баг хэцүү үйлдэл байгаад байна. Дими хэлтэл болох юм шиг дими бол. Харин бол цагаан лав суугаад тэгээ зүтгэхэд бол хүнээс бол бяр нь бол 100% илүү гарч идэх юм хүн. Арай бас чадахгүй бол баг зэрэг хажууд нөгөө хүмүүс нь димнээд өгөхөд л босч байгаа юм шүү дээ. Шахалтай ч юм уу гэж юм шүү дээ. За өнөөдөр одоо 90 кг бол 90 кг болсон. 100 кг нэг удаа. 100 нэг орж үзэхгүй тий. За. За 100д ер нь баг орж үзэж байгаагүй дээ гэхдэггүй. За одоо ороод шахчих.
За биеийн бүтэмжлэгийг сайхан аваад техникийн гүйцэтгэлийг 100% хийгээд жоохон дашиг. За, хоёр гараа төгжөөд. За, амсгаа гүйцэт аваа буулгалаа. Оо дэш. За. Дэмжүүл бас их сайхан явахгүй юм шиг байна. 100 бол асуудал мөнгөө байна. Гэхдээ бас хүнд байна. Ачаал ирээд байна бас. 2-3 орнд тоор орчлоо шүү дээ. Тийм, 2 орнд тоор хийж 3 орнд тоор байхаар арай араал өөр болж байгаа гэсэн чинь тийм араал өөр юм байна. Тэгээд одоо мэрэгчний тамирчтай хувь тэгээд одоо 200 гараал хийвэл яс л их хүч. Тийм. Одоо манай Монголд бол манай Монголын одоо пауэрлифтингийн тамирчид бол маш сайн шахдаг байгаа. Дэлхийд төр бол дандаа ихний гурван байраар бол анда одоо тэмцээнд бол ордог. Одоо манай Монголын шилтэй шахалт рекорд бол 352.5. 352.5. 50.5. Тий. Алтан олон хэдэн килограмын жин дээр? Хасах 120. Хасах 120. Олон ус хэмжээ нь алтан гэрэл гэж бодох. Шахалт шахалт шахсан байгаа. Дараа нь бол бас 352 чимэг зэрэг бороох бас шахсан байна. Одоо манайханд бол дандаа хүнд бол жинг бол дангийн жинг амьсгалт бол өргөж дэлхийд дээр рекорд тогтоосон. Аа. За, ингээд бас пауэрлифтингийн нэг төрөл болох хэвтэй штангатай шахалтын талаар та бүхэнд өнөөдрийнхээ дасгал сургалтыг үзүүлж байна. Бидэнтэй хамтдаа бас өглөөний дасгалаа хийдэг нийт үзэгчтэй баярлалаа. Тэгээд та бүхэн хэрвээ пауэрлифтингийн хичээлээ гэж бодож байгаа юм бол тодорхой ерөнхий ойлголтуудыг бол та бүхэнд өгч чадчих байгаа хаа гэж бас бодож байна. Тэгээд мэдээж бас одоо дасгалжуулагч та. За, тэгээд мэрэгжлийн түвшинд бол бас одоо хичээлэх болцоо хүн болгон бас байх байхаа гэж бодож байна. Тэгээд өнөөдрийн дасгал болох уу тий? Өнөөдөр одоо ингээд 100 дээрээ давтаал мэдээл бол 100 гараа бол нэгээр бол 3 удаа ороод 3 удаа ороод буулгаад 80-аа нэг 4 шахаад ингээд гарахад бол өнөөдрийн хангалттай хэвээр шахалт хийсэн гэж ойлголоо. За, баярлалаа. Ингээд үзэгч та бүхэндээ зориулаад дэлхийн пауэрлифтингийн аварга, за дэлхийн одоо цагдаагийн одоо олимпийн аварга, олон улсын хэмжээний мастер, цагдаагийн ахлах тэмцлэгч одоо алтан баг нь бол та бүхэндээ мэдээллийг бас хүргэж байгаа. Тэгээ багш та баярлаа. Өнөөдрийг сайхан байна. Мараш хийчихэд иргээ болц тээ. За, тэгье. За.